тодорхой сургууль цэцэрлэгийг тааруухан бэлтжээ. Өнөөдөр гэхдээ 25,000 гаруй хүүхэд цэцэрлэгт явж чадахгүй төрэд байгаа юм а. Харин энэ асуудлыг сайн ойлгож улсдаа тусалсан шилдэг цэцэрлэгүүдийг өнөөдөр нэрлэлээ. Нэгч хүүхдийг үлдээлгүй өөрсдийн болцоогоор ажилласан 9 хувийн цэцэрлэгт нийслэл талархлаа илэрхийлсэн байна. Манай улсын хэмжээнд нийт 300 гаруй хувийн цэцэрлэг үйл ажиллагаа явуулдаг. Тэгвэл түүнээс 205 гаруй нийслэл хотод байдаг гэсэн том мэдээлэл бий. Үүний 50 гаруй хувь нь Монголын сургуулийн өмнөх боловсролын хувийн хэвшлийн байгууллагуудын холбоонд нэгдсэн байдаг гэлээ. Энэ холбоо нь 2 жил дутамж шилдэг 9 цэцэрлэг шалгаруулдаг байна. Тэдгээрийг шалгаруулахдаа хэд хэдэн шалгуур үзүүлдэгдийг хардаг гэж байна. Тэгэхээр нийслэлийн боловсролын газар Монголын сургуулийн өмнөх боловсролын хувийн хэвшлийн байгууллагуудын холбоо хамтраад 2 дахь удаагаа нийслэлийн хувийн хэвшлийн шилдэг 9 цэцэрлэгийг шалгаруулах уралдааныг одоо амжилттай явууллаа. Энэ уралдааны маань зорилго нь юу вэ гэхээр сургуулийн өмнөх боловсролын салбарт эзэлж байгаа хувийн цэцэрлэгүүдийн үйлчлэгээний чанарыг улам сайжруулах, сайн ажиллагаатай, тэргүүний ажиллагаатай цэцэрлэгүүдийнхээ тэргүүн туршлагыг бусдын түгээн дэлгэрүүлэх ийм л зорилготой уралдаа. Тэгэхээр уралдаан маань бол нийслэлийн 200 гаруй цэцэрлэг дундаас шалгарсан мэдүүлгээ өгсөн цэцэрлэгүүдээс ингээд шилдэг 9 цэцэрлэгийн шүүгчдийн бүрэлдэхүүнтэй яваад шалгаруулад дүгнэж байгаа. Манайх 2009 онд эхлээд ачлаад үйл ажиллагаа явуулаад одоо бараг 5 дахь жилдээ ажиллаж байна. Тэгэхэд 200 хүртэл хүчин чадалтай 8 бүлэгтэй одоогөр бол 6 бүлэг ажиллаж байгаа. Тэгээд хүүхдийн аюулгүй орчныг хангахын тулд одоо сургуулийн өмнөх боловсролын одоо аюул төслийн дүрмийг баримтлаж, хууль дүрмээр хэрэгжүүлэх талаар ажилладаг. Одоо манайхас 2 дахь нь болж байгаа шилдэг. 11 онд шилдэг болсон. Тэгээд тэрийг баталгаажуулаад энэ жил бас шилдэг болж байгаа. Одоо маш их баяртай байна. Тэгээд одоо хамтарч ажиллаж байгаа хүмүүстээ баярлаж байна да. Ер нь цэцэрлэгийн хүрэлцээ хангамж муугаас болж өнөөдөр 25,000 гаруй хүүхэд цэцэрлэгт хамрагдаж чадахгүй гэрээр хүмүүжж байна. Үүнээс болж 25,000 хүүхдийн эцэглэхийн айл нэг нь ажиллаа хийж чадахгүй хүүхдийн гэртэ хараад суух болоод байгаа юм. Тэгвэл манай улсын төр засгийн зүгээс сургуулийн өмнөх боловсролыг олгодог хувийн цэцэрлэгүүдийг сүүлийн жилүүдэд дэмжин ажиллахаар болжээ. Ер нь нийслэлийн боловсролын газраас хувийн цэцэрлэгүүдтэй хамтран ажиллах үйл ажиллагаанд эх жилээс улам эрчимжинэ гэж байна. Төрийн бас цэцэрлэгүүд, төрийн бас байгууллагууд хамтраад нийслэлийн боловсролын газар, цаашлаад нийслэлийн засаглалын тамгын газар, боловсрол шинжилгээний явцаараа хамтарч энэ салбарт болж битэж байгаа, болж битэхгүй байгаа олон зүйлүүдийг хамтарч шийдэх гарц бол бид бүхний өмнө бас нээлттэй байгаа гэж ойлгож байгаа. Сая 2014 оны төсвийн хуваарлалтан дээр бид нар бас нэлээд хүндрэлтэй байж магадгүй зүйлүүдийг бас төрийн бас байгууллагуудтайгаа харилцан ойлголцсны үндсэндээ бид нар бас маш аятайхан байдлаар шийдвэрлсэн гэдэг би бас энэ зөв тэмдэглэл хэлэх хүсчээ. Энэхүү шалгаруулалт нь Сүхбаатар дүүргийн 2, Баянзүрх дүүргээс 2, Баянгол дүүргээс 2 гээд нийт 9 цэцэрлэгийг шилдэгээр шалгаруулсан юм. Мэдээж эдгээр цэцэрлэгүүд доктортой үйл ажиллагаагаа явуулахаас гадна гадаах болон дотор зохицуулалт нь хүүхдэд эрүүл аюулгүй орчин бүрдүүлсэн байх ёстой гэх зэрэг шалгууруудыг хаасан байх юм аа.